За яг ерөнхийдөө бол нэг хоёр алхам маргш. За хагас алхам хоош гэдэг л юм болж байна л да. Энэ юм дотор. За нэгэнт үндсэн хуулийн зөв шийдвэр гаргацсан учраас хуулийнхаа дагуу бид нэр тэрийг дагаж мөрдөх үүрэгтэй. Гэхдээ зөв ямар байгаа хуулийг гэдгийг дэлхий биш ээ. Энэ ард түмэн энэ сууж байгаа бүхэн хүмүүс ойлгож байгаа. Тэр талаар одоо илүү тодорхой юм яриад яах вэ? А ер нь бол одоо шүүхүүдийн ачаал ямар байгаа талаар бол бүгд мэдэх ёстой. Шүүхийн ерөнхий зөвлөл тэр талаараа бол хэвлэл мэдээлэлд бол гарах хэрэгтэй. А Нямдорж гишүүн, Тэлхаан гишүүн хоёрт бол би дав заалдах шүтний шүүх ямар хашаалтай байгаа. А ер нь энэ шинжил явсны дараа бол ямар шуухан үр дүнд хүрсэн талаар мэдээлэл өгч явуулъя. Ер нь бол шүүх бол шударга ёсвол үнэтэй. Монгол улсын үндсэн хуулинд бол шүүхийг хараат ус ажилуулах талаар бол заасан байгаа. Ер нь үндсэн хуулийн зүйл заалтын дагуу шударга шүүхийн өмнө Монгол улсын хүн иргэн хүн шүүлэх хэрэгэ эдлэх ёстой. Тэрийг л хангаж ажиллаад үр дүнд түрээд явж байгаа. Тэгэхээр одоо 6 сарын 1-ээс өмнө энэ шүүх байгуулах тухай хуулийг яаралтай батлахгүй бол бид нар үндсэн хуулийн зөвшөөрлөд нийлээд улс орныг тодорхойгүй байдал руу оруулчих гээд байна. Бус тутгаараа бол одоо асуудал бол хэвээ явж байгаа л гэж ойлгож байгаа. Тэгээ энэ хуулийг батлаа явах нь зөв бахаа л гэж бодчих.